Үзэгч та бүхэнд дахин өглөөний мэндийг хүргэе. За, кофе юу, цай юу, нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За, студийнхаа зочны хамт ээлжид зочноо бид урьсан байна. Тэгэхээр энэ өглөө бидний урилгаар хүний хэмж баясгалан уралцсан ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. За, өглөөний мэндийг хүргэе. Үзэгчтээ өглөөний мэндийг хүргэе. За, баярлалаа урилга хүлээж авсанд. Тэгээд нэвтрүүлгийн уламжлал ёсоор таныг кофегоор дайлие. Кофега амтрахан уугаад үзэгч түмэндээ маш их хэрэгтэй мэдээллийг хүргэхээр таныг урьсан байгаа. Тэгэхээр ашигтай болон ашиггүй бактерийн тухайд за түүнчлэн одоо Максипро Монголия буюу одоо пробиотик ашигтай бактерийн тухай танилцуулахаар таныг бид онцлон урьлаа. Тэгэхээр хүн ер нь яагаад ашигтай бактерийг хэрэглэх ёстой байдгийг, ашигтай бактери гэж юу юм гэдэг одоо асуултаар хоёлоо яриагаа эхлүүлье да. За, тэгээ. За, тэгэхээр ашигтай бактерийн тухай бид бүхэн маш сайн мэдчих хэрэгтэй. Мэдлэгтэй, мэдээлэлтэй, сонголттой, ур чадвартайгаар энэ ашигтай бактерийг хэрэглэх одоо цаг ирээд байна. За, яагаад гэвэл одоо ашигтай бактери хэрэгтэй гэдэг бол одоо хүн болгон мэддэг болсон энэ сайн хэрэг. Гэхдээ яг юу юм бэ? Ямар учиртай юм бэ? Яагаад хэрэглэх учиртай? Яаж сонголтоо хийх вэ гэдэг талаас одоо маш сайн мэдлэгтэй хэрэгтэй. За, ер нь бол мэдээж хэрэг эрүүл мэндийн тухай бид нар сайн ойлголттой байхгүй болохгүй. А, хүн бол одоо эрүүл бие авч явна гэдэг бол маш хариуцлага. За, жишээлхэн болвол энэ агаарын бохирдолтой үед бид нар дасан зогсож амьдрахаас өөр аргагүй ш, одоо үйл болох гэж байна. За, дээрэс нь бид нар би сэтгэл зүйн эрүүл мэнд, биеийн эрүүл мэнд, махан биеийн эрүүл мэнд тийм ээ. Энэ аюу юм чухал болсон цаг үед амьдарч байна. Ямар их мэдээллийн шуурган дотор амьдарч байна. За, дээрэс нь сөрөг мэдээллийн шуурган дотор амьдарч байна. Маш их идэж уух зүйлний элбэг хангалуун үе дотор амьдарч байна. Одоо маш их дэлгүүрүүд бий боллоо. Маш их аптекуд бий болчихсон байна. За, ингээд өдөр айлын сонгохооч мэдхгүй юм болсон үед танд юу туслах вэ? Танд мэдлэг туслана. Танд мэдлэгтэй байх хэрэгтэй болж байгаа. За, тэгэхээр эрүүл мэндийг сахин хамгаална гэдэг бол маш олон зүйл орно, тий? Зөв хоол, зөв хойр, зөв хоолт хийжэл, зөв нойр, зөв амьдралын хэв маяг, буруу зуршлахгүй байх гэдэг. Ингээд бүгд ингээд тусаа тусаа айгүйх задарна. За, тэгэхээр өнөөдөр орчин үед алиментарны шинжилгээ хаан буюу хоол хүнс тэжээлийн нэг, хоёрдугаард урьдсан сэргийлэх ангаа ухаан маш хөгжиж байна. За, энийг хөгжүүлэхээс өөр арга байхгүй. Яг гэвэл хэрвээ энэ урьдсан сэргийлэх болон хоол хүнсний чанар дээр анхаарахгүй юм бол дэлхийд их маш өвчлөж чинь, тэ өнөөдөр өдөрт хэдэн хүн өвчнөр өвдөж чинь, хэдэн хүн цаг бусаар ёс бусаар байх ёсгүй байдлаас болж хорвоос явж байгаа учраас хүн болгон эрхэм баялаг эрүүл мэндэд сахих хэрэгтэй болж байгаа. За, тэгээд энэ эрдэс бас витамин тэжээлийн нөх гэдэг маш зөв. Энийг бол одоо дахин дахин хэлмээр санагддгийн. Яг тэгэхээр хүн болгонд одоо өдөрт тэр витаминаас тэдэн грамм, энэ витаминаас эдэн грамм шимтүүлчих хэрэгтэй гэдэг бүр ингээд бараг чагсалт байж идэв шүү дээ. Д витамин тэгж ав, С витамин тэгж ав, В-г тэгж ав гэдэг. Яг тэгвэл өнөөдөр бид нар яг хоол идэж байгаа вэ? Яг хоол идэж байгаа гэхэлэр бид нар би организма одоо хөдөлдөг, явдаг, ярддаг, боддог, сэтгэдэг, ажил хийдэг. Энэ би организма шим тэжээл өгөх гэж хоол идэж байгаа байхгүй. Зүгээр сэтгэл ханамж авах гэж хоол идэж байгаа биш. Зүгээр л гизээ дүрэх гэж. Зүгээр л гизээ дүргээл сэтгэл ханамж аваад ингэх гэж байгаа биш. А, бид нар бол голдуу тэгдэг шүү дээ. Цадхын төлөө идэж байгаа биш. Бүх эс эргэтэн системээ нэг бүрчил тэжээхин төлөө хоол хүнс идэж байгаа маа. За, үүн дотор онцгойлон одоо ашигтай бактериг сүлийг маш их ярддаг болсон. За, ашигтай бактери гэж юугаа хэлж байгааг гэхэлэр ашигтай бактери гэдэг нь тэр бактери миний биед байхдаа тэр бактери амьдраад одоо ферментүүд ялгаруулж байна. А, бидний өөх тосны солилцоо, уургийн онцгойлон уургийн солилцоо, тэр идээд уугаад байгаа зүйлүүдээс минь эрдэс бодис витамин тэжээлүүдийг нь бидрийн гидсний ханаар шимэгдүүлээд цуснд орох, капилляр цуснд ордог. Энэ процесс маш их хүчтэй дэмжлэг үзүүлж идэг ийм ашигтай бактериудыг хэлж байгаа. За, ашигтай бактери гэдэг нь бол юу гэхээр одоо сүүлийн үед микробиолог буюу бичил ам судлалын эрдэмтэн докторууд юу гэж үздэг болсон бэ? Тэгэхээр энэ бол бидний нэмэлт нэг эрхтэн юм байна гэж үзэж байгаа. Ашигтай бактери одоо миний эрхтэн. Яг гэвэл миний бодис солилцоод хүчээр оролцоод ирж байна шүү дээ, тий. За, тэгэхээр энэ дэлхийд дээр бол маш олон бактериуд байгаа, вирусуд байгаа. Вирус бол бид нарт нэг онцгой зүйл шүү дээ, тий. Өөр өөр шидр рүү орчих гэдэг болохоор ингээд бошоо хөвж орохгүй. За, тэгэхээр нөгөө ашигтай бактери маань болоод ирэхлээрээ яаж байгаа вэ гэхээр бидний биед байгаа бодис солилцоонд маш сайн хүчтэй оролцож байгаа. Бидэрт ашигтай учраас ашигтай гэж нэрлэлсэн байгаа. За, хүний биед наснаас нь хамаарад, биеийн жингээс нь хамаарад дунджаар 0.5 магадгүй хүүхдүүд 0.5 кг. А,
Насан турш хүмүүс болохоор 3.1 дунджаар тий 0.5 1 2 3 3.5 кг хүртэл бактери бидний дотор хөссөн ч эс хөссөн ч оршиждаг. Би тэрийг энэ хүсээд би энэ бактерит ашигтай ашиггүй мэдхгүй тий энэ бактериуд нада байж гин. За хүн болгонд байна. За энийг бол микробиот гэж нэрлэдэг. Одоо баясгалан гэдэг хүнд байгаа микробиот 3.5 кг ч юм уу 3.2 кг ч юм уу эрдэмтд судлаад иймэрхүү байна гэдэг үздсэн. За тэр микробиот маань микробиот маань өөрөө 80% нь ашигтай, 20% нь патогенны буюу эмгэг төрүүлэгч бактериуд байж болно гинэ. Тэр дээр тэхээс ч өөр арга байхгүй. 100% ашигтай бактери байх боломж байхгүй. Яг тэгвэл бид нар эргэн тойронд тест дээр ашиггүй бактери ертөнцид ашигтай ашиггүй холилдоод амьдарч байгаа. За ашиггүй бактери гэхэл манайх стафилококк, алтлаг стафилококк гэж ярьж байдаг те, стрептококк гэж хоёр том толилөгч байна. Эдэлүүлэгч бактериуд. Хорон одоо өөр зөндөө өвчин үүсгэж бактериуд ороод ирнэ л дээ. Бүр ингээд сайжлах юм бол дизентериш ингээд ширх коли молиг зөндөө дотор одоо зөндөө хорон бактериуд байгаа. Ер бид нар сайн мэддэггүүд нь. За ашигтай бактери болоод ирэхлээрээ сүн хүчлийн ашигтай бактериуд байна. За энэ ашигтай бактериуд маань болохоор яах вэ гэхээр бидний бодис солилцоог дэмжиж явдаг учраас хэрэгтэй. За бидний биеийн дотор байгаа ашигтай бактериуд маань яах вэ гэхээр генийн мэдээлэлтэй байгаа. Бас За хүн болгоны царай ондоо хүн болгоны гарын хэ ондоотой яг адилхан ашигтай бактериудын холимог нь одоо микробиот гэж нэрлэж штэ нэмэлт эргэнтэнтэй юм байна гэж ярьлаа штэ тэр зүйл мэн болоод ирэхлээр яах вэ гэхээр найрлагууд нь ондоо байх нь одоо хүн болгоны хотоод 12 ор гэж нарийн гиснээс юм уу те ингээд бүдүн гиснээс юм уу бактерийн тоол бүдүн гиснээс өөр өөр байрлал нь ондоо л байдаг л да хотоод нь дөөр 12 ор гэсэн дөөр нарийн гиснээс дөөр бүдүн гиснээс өөр өөр ашигтай бактери бас байрлаж байгаа бас сонирхолтой гэж ингээд бүхэл бүтэн ертөнц амьдарч шít бидний дотор ингээд оршин шугч те амар олон янз янзын байр байранд янз янзын бактериуд өөр өөр үйл ажиллагаа явуулаад байж байгаа ертөнц болгонд ингээд хотоод нь өөр үеж ашиг те ийм за яг ингээд ерөөхд ингээд аваад үсэх юм болвол нь тэр ашигтай бактериуд маань одоо өөр өөр найрлагатай бөгөөд тэдрийн нийлүүлээд өөрө генетик ингээд өөр байт юм байна л чи генийн мэдээлэлтэй байхгүй вирус ч тэр генийн мэдээлэлтэй бактери ч гэсэн генийн мэдээлэлтэй юм баг тэгэнгүүт энэний одоо хувь хүн болгонд байгаа генийн мэдээлэлд микробиом гэж нэрлэж байна микробиом тэгэхээр тэр генийн мэдээллээр хувь хүн дэ нөлөөлж яхна шүү орц найрлагаараа. За ингээд ирэхлээр чин одоо харамсалтай нь яагаад ийм их өвчний өөр болчиход байгаа нэг том шалтгаан ашигтай бактерийн дутагдал. Энийг бүр ингээд аюулгүй сайн ойлгож авах хэрэгтэй. За тэгэхээр ашигтай бактерийн дутагдал буюу бидний харамсалтай нэгдүгээр ашигтай бактерийн тухай сайн ойлголт байхгүй, хоёрдугаар буруу зөрүү хэрэглэн сонголтоо зөв буруу хийж байна. За дээрэс нь нөгөө ашигтай бактерийг устгадаг хоол хүнс маш хэрэгжилж байна. Уулын санаагаар болдог ашигтай бактерийг дэмждэг хоол байнга идчих хэвээр. За тэгэх юм бол нөгөө манай монголчууд яддаг шүү. Дотор ирүүл байх юм бол ер нь болно, бус бүх юм болдгоо гэдээ яриад байгаа. За тэгэхээр нөгөө ашигтай бактери маань одоо микробиом боёо генетикийн кодтой байх нь шүү дээ. Тэр одоо хүн болгоны хондоо тэр нь ихэл балаа муу байгаа тах тусмаа муу бактерийн давамгайлцсан. За өөрөөр хэлбэл 70-30. 70-30 байхтал үдэтгэлт гэж байгаа байхгүй хүн. Одоо ашигтай бактерийн дал руугаа ороод одоо хорон патогенны өвчин үүсгэгч, эдэлүүлэгч одоо юу гэдгийг бохир одоо ийм бактери одоо үйл ажиллагаа явуулахын бидэнд нэг хортой. За энэ хорын жишээлүүдээр ямиггүй инги мэдчих болно. Маш хэвгүү үнэртэй өтгөн гаргадаг. За өтгөний тухай бас дайланд болоо ярьж. За өтгөн гэдэг бол ангаахт юу заадаг вэ гэхээр хүний хэвийн өтгөн гэж ярьж байгаа. Эрүүл өтгөн. Хүн болгон эцэг усны зүйлээ шим тэжээлийн аваад үлцэнд гаргадаг шүү дээ. За өтгөн хэвийн өтгөн одоо бас тийм ээ. За энэ маань бол яах вэ гэхээр энэ өтгөн зүйл маань болоод өтгөн болохоор дунд багавтрахын гадилын хэмжээтэй зөөлөн бор консистенц одоо тийм одоо консистенц гэдэг юм да одоо юу тийм одоо хэлбэртэй тийм ээ. Хэлбэр одоо найрлагатай гэх юм уу? Тим юмтай. А тэгэхэд энэ банаан шиг хэлбэртэй. За тэгээ илдүү шалдав эвгүй өнөргөө гэж хэвгүй. Их хатаад байвал буруу байна. Таны ашигтай бактери бол таны хоолчин буруу байна. А өтгөн хатаад байвал эсвэл нь ашигтай бактерийн дутагдалтай байна. А шингэний дутагдалтай байна. Эсвэл нь нөгөө бүр чацаг алдаад байдаг те гүйлгэ суулгаад байх юм бол буруу. Тэгээ амар үнэр гараад байвал тийчэл нөгөө нэг гинилистний эдэлүүлэгч одоо өмөх хилж яналтцэлтэй бактериуд маш их байна гэсэн үг хэвгүй. Инхлэр л өтгнөрөө
одоо өөрийгөө мэдж байна. За зарим хүн шүдэ уугаад байдсан мөртлөө амных нь мухаас мөхийн үнэртэж идэг. Мөхийн хөлс гарч идэг тийм ээ. Үс нь айгүй эвгүй үнэртэй болдог. Сугнаас нь, цавнаас нь, арьснаас нь эвгүй үнэр үнэртэж идэг. Энэ болгоны цайн ашигтай бактерийн тутамшил орсон байгаа тохиолдолд тэр хүн бол эргэтэн систем дотор эргэтэн чинь байнгын хортой бактери байхад энэ олон төрөл бүрийн архаг өрөвсөлт өвчнүүд, хотодны шарах, за тэгэл 12 хоног үзсний шарах, за улмаараа бүр хавдар, илэгний хавдар, нойр булчингын өрөвсөл, бөөрний өвчин, шохоожилт нөө тэгэл ингээд одоо ерөөсө бүх төрлийн өвчин чинь эрдэс ус витамин тэжээлийн зөв чанартай авахаас гадна ашигтай бактери нэмэлт эргэтэн маань хэвийн гормондоо байж бид нар зүв бодис солилцоо явагдаа задлахын задлаад хаях нь хаяад байгаа юм байна. Ийм учиртай маа. За тэгэхээр өнөөдөр 70-30 байхад хүн өвдөнө. За өнөөдөр ашигтай бактерийг устгадаг одоо маш гол хүнсүүд хэрэгжилж шүү дээ. Тий. Бидний өөрийнхөө нөгөө 70 80 20-ыг барьчих хэвээр байтал чинь чадахгүй байгаа. Буруу хэрэглэнээс болоод тий. Тий. Бид юу идэх ёстойгоо бас маш сайн сонгох хэрэгтэй болсон байна. Та түрүүн хэллээ маш олон дэлгүүрүүд сонголтууд бий боллоо гэх тий. Тэгэхээр ашигтай бактерийг заавал зайлшгүй хэрэглэх ёстой юм байна гэдэг мэдээллийг бид маш их ингээд авж яана л өдөр тутамдаа. Гэтэл яг ямар ашигтай бактерийг хэрэглэх ёстой байдгийг олон орны ашигтай бактериуд байна л да. Бид одоо нэг сонголтын дунд бас л төрөлдөж байна. Мэргэжлийн хүн биш учраас одоо яг худалдаалж байгаа тэр борлуулагчийн ч юм уу те тайлбарласнаар л бид одоо өөртөө тохирох тохирохгүй сонголт хийж байна л да. Гэтэл одоо яг хэн хэр хэмжээтэй хэрэглэх ёстой юм бэ гэдгийг хэрхэн мэдэх ёстой? За тий. За тэгэхээр энэ одоо ухаалаг ходоод гээд ийм нэг сайхан ном байна. За энэ эрдэмтдийн бичсэн ном байгаа Америкийн. За тэгэхээр энэ дээр л юу гэж бичсэн байна гэдэг. Тэгэхээр энэ ара за миний түүнийг уншаад өгдөө. За аль хэсгээс нь би бүр энэ зурцсан байгаа. Гидсний микробиот маань маш сайж арай. А энэ биш үү? Энэ тэлт нэг юм. За ташаа бэрээ. За би яри авчи. За энэ дээр бол бичсэн байгаа. Энэ эрдэмтд маань юу гэж бичиж байгаа вэ гэхээр гидсний ашигтай бактери бол нь аюулд ороод байна. За ер нь бол баруун улаан номонд орохор болж байна. Яагаад гэвэл гисний ашигтай бактери устж алга болох төрөл зүйлний орчлоо гэж ярьж байна. За яасан бэ? Нөө бидэнд ашигтай байгаа бактери бид нар дандаа устгадаг хоол хэрглэж байна. Өөрөөр хэлэх юм бол нөгөө бол чихэр, нөгөө гацтай ундаанууд, нөгөө бэлэн гоймонгод те. За тэгэхэд дээрэс нь эмийн замбрааг хэрэглээ. Маш их хүчтэй антибиотикуудыг эмийн зааварчлахгүй гэр хэрэглэдэг. Тэгэхэд нөгөө ягаад ингэж антибиотик төрөл зүйл нэмэгдээд ягаад антибиотик улам хүчтэй болоод улам хавсарсан антибиотикоор эмчлэх энэ төр залттай болоод байгаа гэхэлэр бидний дотор байгаа ер нь бактери вирус бас өөрсдөө хөгжиж идэг, өөрчлөгдөж идэг, дөрсөө хувиргаж идэг чадамжтай байхгүй юу? Тэгэнгүүт нөгөө антибиотик дарагдахгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр л өшөөл бүр нарийн болгоол, өшөөл амар болгоол, өшөөл хүчтэй болгоол, энэ апсинт би дарагдахгүй гэж заа хамгийн хүчтэй антибиотик юм гэдэг ингэж яваад байна. Энэ хамгийн хүчтэй антибиотик чинь хэрэглэх тусмаа л нөгөө патогены одоо өвчин үүсгэгч бактери, гнилисний патогены бактериуд байна л да. Эдгээр чинь бүр амар ингэ хүчтэй болоо. Дөрсөө хувиргаад кото, генетикийн кото өөрчлөв. Ингэ яваад байна. За тэгэхээр өнөөдөр за бидний ашигтай бактерийг тэжээж хоол идэх хэвээр байдал чинь ашигтай бактерийг устгахтай хоол саяны зүйлүүд. За онцгойлон манай монголчууд арих маш их гож байна. За арих бол тэр чигт нь ингээд юутай хайтай нь хүний өөрөө одоо ашигтай бактери хортой юутай хайтай нь устгах чинь хорнгууд нь дэсэд үлдэж чинь ашигтай нууд нь ашигтай ашиггүй бүгд өөр бас аюу эмзэгхэн байгаа тоххой. Хөрх амт ашигтай юм чинь. Тэгээ юм нэмцгэн юм чинь ингээд бүр тэр чигт нь байхгүй болгоод тэгээл арих угаал гүйлгээлээд гүйлгээлээд гүйлгээл. Арих усны дор хүмүүс маш их гүйлгдэг ашигтай бактерид нь байхгүй. Хоол тэжээлийн шингэж одоо боловсруулж өгдөг голч бичил биетэ ажилчаа ангив шít бидний дотор оршин суудаг оршин сугч нар биш тэд нар ч ингээд эдсэн уусан зүйл ингээд задлаад өөрөө тэнд дотор учир нь олоо хүжинд байгаад ингээд тэгээ өөрсөөс гараад явчихна бас өөрхөн гэсэн насчилтаа одоо хүчин тийм ээ тэгэхээр өнөөдөр бид ашигтай бактери маань нэмжих шаардлагатай тэгэхээр бараг л одоо энэ ном дээр бол нь тийм бичиж байгаа байхгүй устж үгүй болох одоо тоо толгоонд одоо төрөл зүйлд орж ирж байна ягаад гэвэл бид нар буруу хоол идчихэж байгаа учраас хэтэрхий но арих дарс хэрэглэх чихэрлэг газтай химийн бодистой маш их химийн бодистой юмнууд хэрэглэж байна. За тэгээд юу манай Улаанбаатар хотод агаарын бохирдол тэр чигээрээ энэ химийн имийн хэрэглээ. Энээс болоод бид ашигтай бактериуд дандаа хүлж идэг байх нь. Тэгээд нэг хорон бактериуд нь аюул өтөхтэй том том гидстэй өтгөн хаталттай тэгээд бүх хэрэгтэн систем энгээр дүүрэн хортой юм явж яхад яаж тэр хүн амьд байх юм бэ? Тэр хүн яаж илгээ хороороо утчих вэ? Бөөр, нойр булчирга, хотоод гидс, бүдүүн гидс ийм том том гидстэй.
Тэгээ энэ бол үнэхээр одоо өөрийгөө л одоо мэдлэггүй л байна л да. Тэгэхээр одоо мэдлэх, сурах, хэрэгжүүлэх мэдээд байгаа юм тий. Тэгээ мэдээд байх бол юу юм? Тэр л зөвхөн мэдлэг шүү дээ. Энэ дотор нэг жоохон номын мэдлэг хийцэн. Хэрэгжүүлэхгүй бол энэ мэдлэг хэнтэ ч хэрэггүй. Нөгөө хүн дээр ч хэрэггүй. 1000 сансгаар нэг үзээд. Сансгаар нэг үзээд хэрэгжүүлэх хэрэгтэй тий. За юм. За тэгэхээр өнөөдөр бид нэр хоол тэжээл ингэ устж чинь. За тэгвэл одоо орчин үед яаж ашигтай бактерийг минут юулж байгаа юм нэ. Таарай болоо. Болоо. За ашигтай бактерийг яаж сонгох вэ гэхээр ашигтай бактерийн тухай үндсэн ойлголтод болох хэрэгтэй. За ашигтай бактери бол одоо тэрхлээр ашигтай бактеритой холбоотой дөрвөн нэр том яваага. Хэн болго мэдчих хэвээр. За нэгдүгээрт нь болоо тэрхлээр пробиотик. Пробиотик гэдэг бол за одоо энэ маань цэвэр пробиотик байгаа. Нэгдүгээр пробиотик буюу яг цэвэр ашигтай бактери. Цэвэр ашигтай бактери. Хоёрдугаард нь пребиотик. Пребиотик бол ашигтай бактерийн хоолно. Инүлинч гэдэг юм уу? Эрдэнэшийн цардуул, эрдэнэшгийн нутагч гэдэг юм уу? Одоо нэг юм байх нь шүү дээ. Ашигтай бактерийг одоо тэжээх инүлийн орж ийн эрдэнэшийн юу орж ийн тийм ээ? Эрдэнэшийн гурилч гэдэг юм уу? Иймэрхүү цардуулч гэдэг юм уу? Иймэрхүү юмнууд цэвэр пребиотик гэдэг юу? Тэрийнт л одоо ашигтай бактери дуртай байна л да. За ийм юм. Тэгэхээр дан пребиотик авч явах гэхэлэр ч одоо ашигтай бактери нөхөхгүй тэр пребиотик уугаад яах вэ гэдэг бодох ёстой болж штеп. За дараа нь болохоор симбиотик. Симбиотик гэдэг нь болохоор ашигтай бактери дээр нэмэх нь тижэл ингээд холчтой. За манайд бол ийм их юм айгүйх байдаг. За тэгээ тэр нүүн ашигтай бактерийн тоо толгоо хэдвээ гэдэг айгүй энүүхэн дэлхийд эргэлзээтэй зүйл байгаа байхгүй юу? Судлаанууд байдаг юм байлээ байхгүй байна гэж үздэг юм байлээ. Энэ тижэл нь их бараг 95% тижэл жоохон ашигтай бактери гэж байгаа юм. Тэгэхээр энийг одоо хэрэглэх ёстой байгуу бас бодох асуудал. За тэгэхээр бас нэг бага метабиотик. Метабиотик гэсэн чинь нөгөө ашигтай бактерийн хэсгийг аваад савлцсан процесс хэлцээг дэмжиж нөгөө нэг ферментийг бий болгоод эцэн уусан зүйлийг шингээгээд уургийн солилцоо, эрдэсийн солилцоо, витамин тэжээлийг шимэгдүүлэх гэдэг ааштай ашигтай бактери чинь. За энэ зүйл нь болоод ирэхээр нөгөө метабиотик гэсэн чинь нөгөө бактерийн жоохон салгаад бактериас бүр ингээд ахиж авч чагаад хийж байгаа зүйл гин л дээ. А энэ бол маш эргэлзээтэй. Яг тэгвэл тэр хэсэг байлаа гэхэд тэрийн хадгалтын горьм нь алдагдчихдаг учраас тэр байгаа юугүй юу? Маш эргэлзээтэй гэж байна. Тэр иймэрхүү байдал байгаа учраас бид нар одоо энэ нөхцөл байдлуудыг ойлгосноор аль болох тэр цэвэр ашигтай бактери болж байгаа чи. Цэврийг нь тэр симбиотик эргэлзээтэй болоо явчих чинь. Пребиотик бүр эргэлзээтэй тийм. Ганцхан тэжээлийг уух гэдэг шүү дээ. Таны дотор ашигтай бактери чинь байгаа мүгүй юу? Нөгөө их хэмжээгээр байж чадчихсан мөн үү гэдэг чинь эргэлзээтэй. Өөрөө ашигтай бактери гаргаж ирээд тоолчдохгүй шүү дээ бид нар. Харин шийд тэмдгийг мэдчихээн тэгээ өмхөн онгуулаад байна, өмхөн өнөртэй байна. За миний хорон бактери амар давмгаалч явж байгаа гэдэг гадралж болж байна тийм. За тийм ээ. За тэгэхээр өнөөдөр яах вэ гэхээр цэвэр ашигтай бактери угаач ял гэж одоо хэлж байгаа. За тэгээ би энэ одоо бүтээгдэхүүнийг бас ингээд одоо та бүхэндээ танилцуулахын тулд маш их уншиж байгаа, судалж байгаа, өөр дөрөө маш хэрэгжүүлж, ууж, туршиж, өөр сар гаран ууж. За одоо яг би өөрөөр юм юм ярихад бол өөрөө маш их бэлддэг хүн, маш их өөртөө туршилт явуулдаг тий. Тэгэхэд ингээд үзээд ингээд маш их судалжаад аа яг энэ юм байна гэдээ ойлгочихно. За тэгэхээр энэ болохоор жишээлх юм бол одоо энэ манай энэ макси пробиотик гэж бичсэн байгаа. За макси пробиотик болохоор энэ болохоор тослогийн авсан сүүндэр үржүүлсэн бэлэн ашигтай бактери ахна шүү дээ. Гөр одоо ингээд эн чинь дотор энэ бол дээд зэргийн хүнс. За манайх бол энийг ойлгох хэрэгтэй. Хүнс сууж байна. Хүнс одоо нөгөө алиментарны буюу хоол тэжээлийн анга ухаан, урьдчилан сэргийл анга ухаан өндөр хөгжиж байгаа гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр энэ одоо дэлхийд айханд байгаа мундаг эрдэмтд чинь энэ чинь харчаад л энэ дээр насаараа л хамаг амьдралаа зориулаад гарч байгаа бүтээлэд байгаа. За энэ болохоор макси про болоод ирэхлээр энэ одоо энэ дотор бол ингээд задлахад цэвэрт тэр чигээр ашигтай бактери багтаа байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ бол ашигтай бактеритай онцгойлоо юу вэ гэхээр сүүн хүчлийн бактери, лакта бактери байгаа. За энэ бол тэрхлээр юу гэхээр бүр онцгойлон эрдэмтдийн бүтээл гэж юу хэлж байна гэхээр 1908 оноос эхэлж ингэж явж хөгжүүлсээрэн байгаад антибиотик төсвөртэй бактери гарцсан баг. Тэ. Антибиотик төсвөртэй ацетовил лакта бацилла гэдэг бактери байгаа. Энэ нь болохоор дотор юу гэдэг вэ гэхээр юу 25-85 дахь штаммыг дөрвөн үеийн эрдэмтэд 1908 оноос судалсаар хийсэр дайм болж исэн ч судалж ил байсан юм хийж ил байсан юм нэгсэр гаргаад ирсэн тослоггүй болгосон сүүн дээр ингээ үржүүлсэн бэлэн ингээл тэр чигээр ашигтай бактери хана шүү. За сонирхолж хэлэхэд энэ за хүний биед бол хүн 37.2 их найд эстэй. Тэгээд яг насаас болоод эвдэрч хэмхрээд нөхөн сэргээхгүй бол улам буураа явж байгаа л та. 40 45 настай болоход 3-ийн 1 налг болсон мэт гэж байгаа шүү.
яг бол нөхөн сэргийж ахиж ургуулж чадахгүй ингээ хөшөлж явж байгаа. За тэгвэл н ашигтай бактери мен тэртэ түр өссөн чи сүссэн чи 3.5 кг байна гэж байгаа ч тий. А тэр чинь маш жижиг юм бичил амтэн шүү дээ бичил организм шүү дээ. А тэр бол өөр ихлээр хүнээс 3 дахин их бах нь. Өөрөөр хэлбэл хүний биед 100 их 80 3.5 кг төсөж чинь хорон болон ашигтай бактери чинь юу 100 их 80 бактери байгаа холдоод. Тэгэхээр чи бид нар 80 их 80 юу ашигтай бактери хэрэгтэй болоод шүү дээ. За 20-ыг нь яг одоо байлгахаас ураг байхгүй. Яг тэгэхээр одоо нэг микробиологч хүн хэлсэн байдаг байхгүй. Бид нар бол ингээд яг ингээд микроскоп харах юм бол бид нар ингээд бүх юм баасаар бүрцсэн юм шиг амьдарч байгаа ч юм уу. Хүссэн ч хүссэн ч бидрээс өмнө энэ бактери вирус чинь хүн төрлөختөө үүсгэсэн үн байсан. Ер нь бүр хамгийн эхлээд дэлхий дээр амьдрал үүсгэсэн ами буюу ганц биет амт үүсгэж байгаа шин. Тэгээд одоо явсаар хагаад Дарвины онолоор болт юм байгаа. За тэгээд ингээ явангууд чинь зарим бүрэн сасараас ирсэн, солироо дамжиж ирсэн, мэрсэн тэргээд бүр хаанаас энэ бактери энэ дэлхий дээр бий болсон бай мэлсэн байгаад ингээд яг сонирхоод үзвэл бүр сонисон юмдад мэрэгжлийн усуд бол гоё юм ярих бах. За тэгэхээр ингээд юм тэгэхээр ингээд харах юм бол бид ингээд яг бүх юм ингээд микроскопоор харж байгаа юм бол баасаар хүчтэй юм шиг тийм их бактери оршиж байгаа бид нар цухтаа хараг байхгүй холилдол амьдрна хувь тавилантайгаа амьдраад амьдрна а харин бид нар яаж 80 20 байлгах вэ гэдэг рүү л тэмүүлнэ. За тэгэхээр энэ бактери маань бол энэ уудын дотор 100,000 ингээд энэ хайрт зөвдө 100,000 ашигтай бактери байж байгаа шүү дээ. За энэ дотор ганцхан нөгөө ацетафилны лактобактер бацилла юу 25-85 гэдэг антибиотик төсвөртэй. Антибиотик төсвөртэй гэдгээр онцгой бактери байгаа. Түүнээс гадна плантарум ферментум гэдэг хоёр ашигтай бактери байгаа. Ингээд ашигтай бактериуд хит хитэн ашигтай бактериудын холимог байхгүй. Ягаад юм холимогдсон гэхэлэр нөө байр байранд нь байрлуулах гэдэг. За энэ юу плантарум тэндээ байх ферментум тэндээ байх гэдэг ч юм уу те. Ингээд энэ холимог болго сайжруулсан хувилбар. За сүүл хамгийн сүүлд гарсан одоо ийм хувилбар явж ихэн байна. За энэ бол цэвэр дээд зэргийн хүнс гэж ойлгоч. Ууд найруулж хүлээ. За энэ бол 100,000 ашигтай 100,000 тэрбум. 100,000 тэрбум штэ ийм ашигтай бактери байгаа. За энэ долоод ихлээр энэ 700 тэрбум. Нэг юм да. 700 тэрбум ашигтай бактери байгаа. За энийг бол авсан хүн 55-аар угаад 3 хоног хагас уучж байгаа. За энэ бол дотор 20 ширхтээ ингээд тасгаад сар орчим эхлээдээсээ тасгаж байгаа нэг сар орчим хэрэглээ. Өөрөөр би өөрийнхөө микробиотик юу 100,000 тэрбум ашигтай бактери нэмэгдүүлж шүү дээ. Аха. Аха, энэ болоод ирэхлээ. Энэ бол ингээд бүр том хайрцагтай 10 байдгийн дангаараа болоод ирэхлээрээ юу байгаа. Нэг ширхгээр байж болно. За тэгэд энэ ингээд томоор аваад гэр бүлэрийн гэр бүлийн хэрэглэн шүү дээ. Тэгэхээр энэ болоод ирэхлээрээ нэгдээ 700 тэрбум байна шүү дээ. Ингээд томоор болохлээрээ. Одоо бүр 700 тэрбумтай ашигтай энэ Максипро ашигтай бактерийг энэ шинэ хамтрахан ууд юм байлээ. Тэгээ энэ овёсных бананых одоо удахгүй орж ирэх юм байлээ. За энэ болоод ирэхлээрээ бол найруулдаг ажил дээрээ гэртээ ингээд би бол өдөрт ингээд 3 уугаад уучдаг. За энийг бас нэг юм хэлэхэд байн гоохын тустай, айн дабаа нэмжихэн тустай. Тэрш нэг дор хийх, нэг дор их хэрэглэхээсээ илүү байн л нөгөө микробиотод нэмэгдүүлээд цаанаа микробиом буюу өөрийнхөө ходоод гэдсний микробиом буюу нөгөө генийн кодыг сайжруулж яхна шүү дээ. Тий. Тэгэхээр энэ маш сайн цэвэр пробиотик шүү. Тэгэхээр энийг одоо метабиотиктай андуурахгүй нь, симбиотиктай андуурахгүй нь, пребиотиктай андуурахгүй. Энэ юм сайн бүтээгдэхүүн. Тэгээ би өөрөө маш их уншиж судлаад, өөр дээр хэрэглээд бас ингэж гайхамшиг ин мэдрээд явж байгаа. За тэгэхээр жишээлх юм бол одоо энгийн хүмүүс ядраа тавил. Одоо энэ ашигтай бактери чинь бүр энергийн түвшинд үйлчилж шүү дээ. Ягаад тэгэхээр нөгөө нэг энгээр дүүрэн хорон бактери муухай өнхий самхайгаа өнөртүүлээл эдэлүүлдэг бэрлэл өөрсөлт хэмжээд явж хад микробиота солиод өөрийгөө сайжруулдаг дэрэнгүүд эн чинь өөрөө дотор нь амьд учраас ингээд бүр ингээд эрч хүч нэмэгдээд ирэх жишээ нь. Аа муу бактери ихтэй хамгаал бол ямар ч эрч хүчгүй өнхий самхайгаар дотроос ухтуулдаг юм чинь хүн ядраа л энэ үстэ хар ухаанаар удахад. За ийм. За тэгэхээр ашигтай бактери тасралтгүй ингээд өдөр болгон бага багаар нэмэл явж явах хэрэгтэй байна. Ер нь одоо нэг бас энэ нэвтрүүлгийг үзэж байгаа та манд бодохгүй юу? За миний нөгөө энэ миний амны хөндөнөөс аанус өртлөлөн арьс идэгтэн систем дотор амьдраад байгаа ашигтай бактерийн хольц найрлага нь ямар юм болоо? 80% нь ашигтай байж чадах уу? Чадахгүй л дээ. Ер нь аль чадахгүй хэвчээ. Бидний хоол хүнс махан ухраас. Махан бактери төр чинь яахгүй шүү дээ. Нөгөө нэг өмхий ирүүлдэг генилистний болон ашигтай ашиггүй тоолын төрөлд орох гэж байна. Ашиггүй бактериуд нь үрчих татаа нөхцөл байгаа.
За тэгээд энэ дараа нь хүчин шүлтгэд нарийн юмнууд их яригдана. Одоохондоо амжихгүй. За тэгэхээр ийм очиртай байна. Тэгэхээр одоо бот за надаас чинь эвгүй өмнө үстэй би өгтгөн гаргадаг билүү? Амнаас эвгүй шүдөө байгаад хахад эвгүй өнөртэй дэдэг билүү? Эвгүй хөлс гардаг билүү? Суг цавнаас юу өнөртөг вэ? Шив өнөртдөг билүү? Арьс ямар өнөртэй бэлээ? Гэл ингээл хөглөл бото та эвгүй өнөр байх ёсоос хэрийн хэмжээнээс хэтрүүлсэн эвгүй өнөр өнөртж л байгаа бол уучлаарай тий. Шүднээс эвгүй өмхөн өнөртдөг. Шүдэн доторч ингээд бас хорон бактериуд ингээд кариес шүдний өөрчлөлт үүсгэж байна. Тэгэхээр бактерийнхаа ертөнцийг одоо сайжруулах нь энэ таны нэг нэмэлт эрхтэн гэж. Заавал нэмж уух нь тий. Би болгоч. Эний чинь нэмжил байхгүй бол зөв тэжээл өгөөл нэмжил байхгүй бол тэгэл эн чинь нөгөө ертөнц рүү явуулах юм болчиход байгаа байхгүй. За тэгээд архан хууч өөрчлөлттэй байнгын эмийн хэрэглээтэй хүмүүс заавал уух нь. За ерөө саруул хүмүүс элдв шалдав архан хууч авахгүй тул урьдчилан сэргийлээд уужил байх нь. За энэ дэр нэг сони мэлчээ. Жишээлх юм бол өлөн дээрээ уужихад ашигтай бактери өлөн дээр уужих хеликобактер бактери устчих жишээтэй. Энд чинь өөрөө нэг хеликобактер ашиггүй бактериудаа тэмцэлтэж устгаж дарж гэж байхгүй. Өөрөө бактери эсрэг дайтчих нь шүү дээ. Давмгаалж өгч идэг байх нь шүү дээ. А харин 30 юу 70 болоход л нөө хорн бактериуд нь давмгаалаад өндийгэд ирдэг байх нь шүү дээ. Тэгэл 60 40 гээл те 55 гээл ингээл дарагдчихад байгаа байхгүй юу. Тэгэл маш их эмээ хэрэглээтэй одоо өвчний архын хууч өвчнөөс болоод уужил байвал ашигтай бактериуд устчих нь хиймийн бодис тесвэргүй, архинд тесвэргүй, архи хуудаг хүн байхгүй байх нь байна. Чихэр жимсэнд байхгүй байна. Хиймийн бодис хэргэлдэг бол байхгүй байна. Таны хоол хиймийн бодис иддэг л бол байхгүй байна. За ресторанаар та их хоолдог бол таних байхгүй. Яг гэх юм бол ресторан маш хэмжээний амтлагчуд идэх байхгүй. Яг ресторан хоол идэх байгаа. Тэр чигээр шита үсү химийн бахарлуулагч хийдэг. Тэнгүүд амттай гадахгүй юу? Тэнгүүд тэн тэгэд мах зөөлрүүлэгч хийж чинь. Тэр химичски бодис хийж чинь. Ийм бол таны ашигтай бактериуд дарангуулаад алга болж гин. Ингээл өтгөн хатаад л ерөөсө химийн өдөр тун этгээхээ тоогоор их бага хэмжээгээр өтгөн гарч ирэх хэвээр. Тэгжээд л өтгөн хатаа өө миний өтгөн хатаа 7 хоног 14 тэр яаж амьдэрж байна? Бүр хамгийн амар те. Ингиж л байгаа бол 3 хоног тутам хоолчин гарч ирэх хэвээр. Маш хурдан бүтэн үсийн гөрөлцөлтөөч ажиллаад нашта бактериудч ажиллаад боловсруулж өгөөд бидний боловсруулж чадахгүй байгааг боловсруулж өгөөд шимэгдүүлээд илүүдлэл гаргаж байгаа зүйлийг утган гарах гэж яриад байгаа шүү дээ. За ингэж л чадахгүй байгаа бол нь тэгэл за нөгөө нэг 80 20 байхгүй болчлоо. За тэгээд нөгөө миний микробиот буюу миний дотор амьд надтай амьдарч байгаа хашаа цайлахгүй надад туслаад байж байгаа ашиг бактерийн холиг маань 80 барьж нүггүй гэдэг банк бод. Арх хөжвөл бүгдөө устж байгаа. Энийг бас тооц. Ягаад гэх юм бол спирт гэдэг чинь хагалгааны талбайг мэсэл орохтой хагалгааны талбайг спиртер цэвэрлж байгаа, өөр янз янзын химийн бодисоор цэвэрлж байгаа, өшөө төр йод орч цэвэрлдэг. Тэгээ тэр нь болохоор спирттэй байгаа. Спирт гэдэг чинь бактериг устгах зүйл байхгүй юу? Тэгэхээр чин төөр бүр литр литрээр нь уужчих манаач тийм ингээд бүр ингээд амар уужчих. Хэрэглээ маш их байна. Төнгө төр чин ингээд бүр дотор гэсэн тэр чиг нь юутай хэвтэн өнгөр алга боллоо гэж ярьж байгаа шүү дээ. Тэр өнгөр чин ашигтай бактери гэж хэвчээ. Тэр өдөр өнгөр чин ашигтай бактери биш байл болохгүй болчтой байхгүй юу? Таны ходоодны хана 12 хуруу гэж нарийн гэж бүдүүн гэсний ханд чинь ашигтай бактериуд нь байж гин үү? Тэр чинь авах зүйлээ аваад хахинд гадагшуулж чадчихна үү? Таны том туслах чинь тэр шүүд. Энэ хоол боловсруулах хөндөд дотор ажиллаж байгаа ашигтай бактери тэр таны нэмэлт эрхтэн фрод. Энэ мэнь нэрүүлэх юм бол хүн наслна. За тэгээд энэ маш их янз янзын эмээ хэрэглээтэй ус уудаггүй хөдөлгөөний тутамгшилтай тэгээ сахарны өвчтэй. За энэ зааварчлагын дээр бүр онцгой ингээд хэлсэн байгаа шүү дээ. Энэ бол сүүн хүч тослоггүй болгосон сүүн дээр үржилсэн бактери аа. Дээд зэргийн хүнсээ. А дээрэс нь юу гэхээр энэ дэр ингээд хэлсэн байгаа байхгүй юу? А юу гэхээр ходод гэдсний өвчин өртөмтгий. За тэгээ дээрэс нь энэ юу патогени болон гинилисти бактерийг дарангуулна. Остепоростог хүн сахарны диабеттэй дархлаа сайжруулах зорилгоор бүр ингэ заалтна. Тэгэхээр сахарны диабеттэй хүмүүс энийг уух хэрэгтэй болж байна. Яагаад гэвэл одоо энэ дээр ярьж амжихгүй учир шалтгаан зөндөө юм байна. За сахарны диабет за яг би маш товч хэлчихэ. Сахарны диабеттэй хүмүүс одоо шинэ сүт хараг хэргэлдэв те. Хүн юм чинь бас ингэ шимтэж ил авчих гэдэг шин. За манай Монголын бүр ялангуяа бэлчээр дээрээс нь бол нийсэ. Бэлчээрээс гараад ирэхлээр л нөгөө янз янз юм нэмчдэг учраас ингээд тэмдэл амчиг нэмсэн мэт чинь байж байгаа шүү дээ. Модулахгүй. Тэгээд бүр формалин энтер гэдэг байгаа шүү дээ. Амьшигтай. Тэгээд тэгээд дээрэс нь ингээд дамжаад юу юуч болоод ирчихэж байгаа юм бөөмд. За бэлчээрээ дээрээс уухлаар сайн. За одоо болохгүй аль болохоор л ингээд ууж ийн л да. За тэгэхээр нөгөөд чинь сахар хөдлөхтэй. Тараг. Одоо сахартай хүмүүс бол одоо манай Монгол сахартай хүмүүс 70,000 байсан чинь 300,000 болсон байна л гэж ярьж байна. Сахартай хүмүүс нь үгүй чинь хүүхдүүд өвдөж чинь хүүхдүүд ийм их буруу хэрэглээтэй байгаа ч сахарт болчихно. За тэгэхээр нөгөө 300,000 сахарны өвчтөд хүүхэд томчвол маань сүт хараг идэх гэдэг байхгүй юу? Тэгээд идэх гэхлээр сахар нөтлөж чинь. Тэр чинь өөрөө натуралын сахар хордож байгаа шүү дээ.
Тэгээд диетэс метэс уу. За тэгвэл энэ нөгөө нөгөө тослоггүй болгосон чинь сахар чихрийн очин болсон байдаг учраас энийг ухад сахартлахгүй. Аа. Маш сайн. Тэгээд цаашаа нөгөө туслах яаж туслах уу гэдэг нь өөр юмроо ороод ирнэ. За дараа нь иммунитет сайжруулах гэж хэлсэн байна. За иммунитет яагаад сайжруулж байгааг гэвэл нь дархлаа. За одоо ингээд найрын бүдүүн гэдэс одоо хоол боловсруулах зам байна. Сал бүрхүүч дээр нь ашигтай бактериуд нь давмгаалж суугаад тэгээд эдсэн уусан зүйлийг боловсруулаад цаашаа өгөөд дээрээс нь термен цэвэрхэн байж хад одоо бидний дархлааны болчирхаанууд одоо тий тэр болохлээр 70% нь гэсэн дотор байдаг хэвгүй. Одоо бид нар мэдэн шүү дээ энэ ирүүний дод болчирхаа, залгуурын болчирхаа гэж ингээд болчирхаанууд байгаа. Амны хөндөд байдаг юм. Энэ болчирхаанууд маань өгөөсөн болчирхаа энэ төр гэдэг. За энэ болчирхаа аденоид гэдэг тэр цааталт нь юуны нормал болчирхаа энэ төр гэдэг дархлааны эсэ хийж байгаа хамгаалж байгаа юм юмнууд. Тэгэхээр ходоод гэсэн дотор ерөөхдөө 70% байж байгаа. Одоо монголчууд мал гаргах юм нэг юм болчирхааг нь авч хаяад байдаг шүү дээ. За тэр чинь бол бид нар тэвэлийн бүцэд дархлааны эсүүдийг үйлдвэрлэж идэх хэсэг байгаа. Үйлдвэрлэлийн одоо процесс танд явж байна. Ашигтай бактери байгаа шим тэжээлэн зөв орж байгаа тохиолдолд бохирдол багтаа байгаа тохиолдолд тэвэлийн бүцэд одоо чөлөөтэй сайхан одоо бий болоод тоо толгоогоороо бидний хамгаалаа байж яах нэ. Тэгэхгүй ингээл байх юм бол тэвэлийн бүцэд чинь үйлдвэрлэл нь дарангуулгадаг эхэлж байгаа. Тэр бол бөглөрж байгаа. Туглагын соцоот нь бөглөрж байгаа. Ингээд бүр өөр өөр юм одоо та нар мэдэн штэ хор тавдртай хүмүүс тунгалгын булчирхаан үсэр хэлцэн нэлээ булчирхаанда өрөвсөн үү булчирхаанда өрөвсөн юу булчирхаанда үсэр хэлсэн үү гэдэл яриад байд штэ тэр чинь бүр эцсийн шатрагаа бүр тэдэр нь бүр өөрсдөө хавдарлаж байгаа бүр тий бүр дааж давахгүй тэр ачаалаад байхгүй тэгээ өөрсдөө хордоод өөрсдөө бүр хавдрыг үржүүлж байгаа хөөхгүй тийм уулын бидрийг хамгаалж байгаа хөөе бидрээ мэдрэл шингэний замыг цэвэрлээд өөрсдөө дархлааны үйлдвэрлэлийг бидрийг хамгаалж байгаа хөөе байсан чинь юм алдаа гарч байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар ашигтай бактери таны дотор гэдэс ашигтай бактери чинь 80% нь ашигтай байвал танд хэрэгтэй онцгойлон яг цэвэр пробиотик уугаарай. Онцгойлон энэ нөгөө антибиотик тестертэй штам 2585 гэдэг ацетофилин лактобацилла байгаа дээрэс нь ферментум плантарум гэсэн нэмэлт ашигтай бактериудтай юм холмог цэвэр ашигтай бактери байхгүй. Тэгэхээр энийг бол маш сайн бүтээгдэхүүн дээ одоо дээд зэргийн л хүмүүс гэн тий. За баярлалаа. Тэгээ нөгөө танаас асуух асуулт маш их байсан боловч нөгөө хүний ихэмж талаас мэрэгжил талаас маш их тайлбарлаж өгч байгаа болохоор манай цаг бас хит богиндж байна. Тэгээд ямар тач бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирж тийм ээ дархлаа. За энэ ашигтай бактери гэж хүний биед хэрхэн байх ёстой юм? Хэвийн хэмжээнээсээ алдагдвал өвчлөмтгий болох юм байна. Дархлаа бага болох юм байна. Ингээл олон хүчин зүйлсэд нөлөөлөх юм байна гэдэг талаас нь тайлбарлаж өгсөн танд баярлалаа. Тэгээд гэр бүлийн хэрэгцээндээ бүгд хэрэглээсээ дархлаатай гэр бүл өвддөгөө гэдэг штэ тий. Тэгэхээр одоо өвдөхгүй байх талаас авч болох арга хэмжээ бидэнд одоо байна шүү. Максипро ашигтай бактерийг бас хэрэглэх боломжтой юм шүү гэсэн одоо санааг олон хүнд үзэгчдэд өгсөн танд баярлалаа. За баярлалаа. Тэгээ та бүхэн одоо ходоод гэдэс ирүүл байвал ирүүл болно. Тийм учраас ашигтай бактериараа одоо эрдэс байс фитбит нэжлээ нэмдэг шиг ашигтай бактериа байнга нэмэх хэрэгтэй. Ингээд ирүүл гэдэстэй байвал таны суд сүртэл бүх хэрэгтэй систем ирүүл байд. Ийм учраас та бүхэнд ирүүл бий сайн сайхныг хүсэе ёо. За баярлалаа. Тэгэхээр эх хүмүүс та бүхэн энэ хүү ашигтай бактери буюу Максипрогийн талаар одоо дэлгэрэнгүй мэдээлэл хүсвэл дэлгэцэн дагавар байршиж байгаа утаснууд руу холбогдоорой. За тэгээд бидний нэвтрүүлгийн төвчд хамттай байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлгийн урилгаар хүний хэмж баясгалан оролцож за Максипро буюу пробиотикийн талаар үзэгч та бүхэнд мэдээлэл өглөө хамт тайсан үзэгч та бүхэнд баярлалаа.